Улсын Хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын хууль тогтоомжийг 2028 он хүртэл боловсронгуй болгох үндсэн чиглэлийн 74-т Улсын засгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулж Улсын хурал өргөн мэдүүлэх гэж заасныг хэрэгжүүлэх хүрээнд Улсын засгийн тухай хуулийн шинэчлэн найруулгын төслийг боловсруулж засгийн газрын хуралдаанаар хэлэлцүүлэн Улсын хурлд өргөн мэдүүлэх шийдвэр гарсантай холбогдуулан хууль тогтоомжийн тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8.1-9 заасны дагуу хуулийн төслийг бүр төлбөрийг ханган Улсын хурлд өргөн мэдүүлсэн. Улсын засгийн тухай хууль нь 2003 онд анх батлагдаж улсын агаарын хөлгөөр нислэг үйлдэх, улсын нисхийн аюулгүй ажиллагаа болон аюулгүй байдлыг хангалттай холбогдсон харилцааг зохицуулж ирсэн бөгөөд цаг үеийн шаардлагаар 6 удаа нэмэлт өөрчлөлт орсон байна. Энэ удаагийн хуулийн шинэчилсэн найруулгын төсөлд дараах зарчмын шинжтэй өөрчлөлтүүд оруулсан байна. Тухайлбал, улсын нисхийн асуудал удирдан чиглүүлэх хүрээнд улсын хурал, засгийн газрын бүр эрх болон батлан хамгаалах асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага, цэргийн мэргэжлийн дээд удирдлагын байгууллага, улсын агарын хөдөлгөөний эзэмшигч байгууллагуудын чиг үүргийг наривчлан тодорхойлсон. Хуулийн үйлчлэлд хамаарах зэвсэг түчин, хил хамгаалах ерөнхий газар, онцгой байдлын ерөнхий газар зэрэг байгууллагууд шинээр агарын хөлөгтэй болж байгаатай холбогдуулан тэдгээрийн нэгдсэн бодлого удирдлагаар хангахтай холбогдсон харилцааны асуудлыг улсын агарын хөлгийн бүртгэх нислэг тэнцэх чадварын гэрчлэгээ олгох, гадаадын иргэн гэрээгээр үүрэг гүйцэтгэхтэй холбогдсон эрх зүйн зохицуултыг улсын нисхийн багц дүрмээр зохицуулах харилцааг наривчлан зааж улсын нисхийн аюулгүй байдал, нислэгийн үйл ажиллагааны хяналт зохицуултын талаарх харилцааг боловсронгуй болгох зэрэг эрх зүйн зохицуултыг нэмэлт тусгасан нь хүчин төгөлдөр мөрдөж байгаа хуулиас онцгой болсон гэж үзэж байна. Хууль тогтоомжийн тухай хуулийн 20 дугаар зүйл заасны дагуу төрийн захиргааны төв байгууллагууд болон олон нийтийн оролцоог хангах зорилгоор Батлан амгалан яамны захим хуудас байршуулж хуулийн төслийн хэлэлцүүлгээ хийж төрийн бус байгууллагуудаас санал авахад бүгд дэмжсэн бөгөөд хуулийн төсөлд ирүүлсэн саналыг хүлээн авч тусгаснаар хуулийн төсөл нь 9 бүлэг 25 зүйл 68 хэсэг 91 заалтайгаар эслэн боловсруулагдсан болно. Улсын засгийн тухай хуулийн шинэчлэн найруулгын төсөл батлагдсанаар улсын төсөвт нэмэлт зардал шаардахгүй бөгөөд улсын засгийн үйл ажиллагаанд оролцогч иргэд, иргэн аж ахуйн нэгж төрийн чиг үүргийг хэрэгжүүлэх байгууллагын хүлээх үүрэг, хариуцлага, хяналт зохицуултын зохицуулалт тодорхой болж нислэгийн үйл ажиллагаа эрхлэх эрх зүйн орчин сайжирч түүнийг дагалдан хуулийг хэрэгжүүлэх бусад эрх зүйн баримт бичгүүд боловсронгуй болох ач холбогдолтой юм а. Хуулийн төслийг хэлэлцэж шийдвэрлэхийг хүсье. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.